Тэ ёо сайн байцгаана уу манайхаа ингээд. Өнөөдөр бид төр блог хийнгээ амарна. А амралтын өдрөө ажилладаг болохоорс өнөөдрөөс амарчээ гэж одоо гадар явна. Бидний төвөнд амар юу яд байхгүй. Ажлын цаг айгүй шахуу амарлт байхгүй нөр байнг. Ажиллаж идэх болохоор өнөөдөр бас нэг өөрсдөндөө цаг гаргаад нэг гоё хөвжөлтэй гэж бодсон. Тэгээ ер нь ингээд нэг юу бахан ажиллаж байгаа тэгээ өөрсдөндөө ерөөс ингээд цаг гаргадаг юм байна аа ерөөс бид нар гоо залуу насны тийм мэдрэмжүүдийг авч чаддаг гоо тэрийг авах гэдэг чинь Монголын ард түмний өрөнгөөр байгуулагдсан Хөвсөл Монгол банкын баргаад Хитлерийн Германы сүлдэнд оролцсон танк байна. Хүү. За энэ залуу болохоор оролцоогүй энэ зүгээр сайхан хөдлөн. Аа. Зайсан хэшрийг удсан байна. Зайсан өндөр болсон юм уу? Би жоохон ядарсан юм уу? Хата гоё юм уу? Агаарч гоё юм. Одоо энэ шиг орд өсрөн. Трамплайн парк гэдэг газар. За бид нар одоо ингээд мөнхүү шиг одоо өсрүүлэх гээд аваад ирсэн. Амь бол бид нар өвдөө ихтэйсэн. Яагаад ихтэйсэн бэ гэхээр хүүхэд байхгүй гэж найд хүүхэд байх. Хүүхэд байхгүй гэдэг нь ашиг. Тэгвэл баахан жоохон хүүхэд байвал бисээр өсрүүлэхгүй. Би бол нэг гоё оймстой ирсэн. Тэгвэл танаас нь оймс өгчдөг юм байна. Би бол ийм оймстой ирсэн. Супермен. Бодё. Аа, энэ юу юм бэ? Араа оймс нь ингэдэг юм байна. Аа. Халтардаг юм байна. Миний супермен халтрахгүй л та. Гэтэ яах вэ? Солиод юм. Let me just remind you that I love you. Let me just remind you I'm still here. I'm still here. Та бүхэн одоо энэгээр байлж чинь нэг хүн дөрөв бүхтэй. Энэч 3 хоног хүн ялагдана. Окей. Зөвхөн намайг өнөөдөр кунай шидэлтэй хэзээ дөдлээ. Би ч ямар нэг жаа хаслаа. Тим очиг харж Өчтний төлөө гэхдээ ганцаараа зодлож ирсэн. Чакра болсон байна. I believe I can fly. I believe I can touch the sky. I think about it every night and day. Spread my wings and fly away. I believe I can soar. I see me running through that open door. I believe I can fly. I believe I can fly. Өөдөө ихтэй тоглохгүй. Ойр дэгж хөлсөө гаргаагүй байна. Юу вэ энэ ч гэдэг. Өгч шít. Мөнхөө шал өгсөн бахо. Амар байна. Тэгээ миний сүнс бол тийм гэрдээ ойрхон байна. Надаас гол өрөө. Айгуу гоё юм байна манайха. Ийшээ ирээд ингээд 7 хоногт ч юм уу ингээд чөлөө цагаар өөрсөндөө цаг гаргаж байгаа. Айгуу гоё юм биш үү. Дөө! Яа! Ит. Йо. Цоод хөл дээр зогсох байсан.